За баярлалаа. Ингээд манай тоглолтод хүрэлцэж ирсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Монголын хошин урлагийг дэмждэг, манай Монголын хошин урлагийн уран бүтээлийг үзэж сонирхдаг, цаг заваан зориулдаг үзэгч та бүхэндээ үргэлж баярлж явдаг. Монголын хошин урлагийн нийт уран бүтээлчдийн өмнөөс хэлэхэд маш их таатай байна. Баярлж явлаа үзэгч. Баярлалаа. Ингээд би энэ бүсгүйг би хаана харлаа? Ногоон завчтай. Гараад иртээ. Зүгээр би чамайг яах ч зүгээр л гараад ир. Урьж байна. Гараад ирээч. Биш уучлаарай, ардлын эмэгтэйг нь би яг харсан байхгүй юу? Ягаад чи тэр эрээ үжиний оролттой. Зүгээр зориглоод гараад ирмээ дээ да. Би очих юм уу? За гараад. Яа, зөндөө их гуйлгалаа та. Хичнээн цаг өнгөрөв. Бүтэн 6 цаг гуйлаа. Иш яваарай. Нашаарта. Та яасан сайхан бүсгүй вэ? Би өөрөө чи харсан чи бүр зүрх догтлоод. Энэ богино хугацаанд дурлана гэж бас байдаг. За ингээд миний урилгыг хүндэтгэж хүлээж аваад гарч ирсэн. Энэ сайхан зоригийг чи үнэлээд гоо сайхны чи өмнө сөхрий. Баярлалаа, танилцсан нэр хэвлээ. Цэги, цэги чигээрээ. Энд суугаач. Цэги чи яасан сайхан бүсгүй вэ? Би зураач бол чамайг зурмаар байна. Яруу найрагч бол би чамд шүлэг үтсмээр байна. Хөгжмийн зохиолч бол би хөгжим зохиомоор байна. Цэги. Наашаа хараа сууж байгааг чи харсан чинь налайхын засаг даргын эхнэр ч харагдах юм. Доошоо хараад инээсний чи харсан чинь Дорноговын засаг даргын эхнэр шиг харагдах юм. Өвдгөн дээр гараан тавиад сууж байгааг чи харсан чинь өмнө говийн засаг даргын эхнэр шиг харагдах юм. Хоёр хөлөө тэгшхэн тавиад цомцоогоо сууж байгааг чинь харсан чинь Ховд аймгийн засаг даргын эхнэр шиг харагдах юм. Мөрөө хөдөлгөөд инээж байгааг чи харсан чинь мөрөнгийн засаг даргын эхнэр шиг харагдах юм. Шүдэн гаргаад инээж байгааг чи харсан чинь шүдэнцний үйлдвэрийн засаг даргын эхнэр шиг харагдах юм. Үргэлжлүүлээд инээж байгааг чи харсан чинь үйлдвэрчний хорон даргын эхнэр шиг харагдах юм. Яасан сайхан эмэгтэй вэ? Танд хэлэх миний үг ч магдаж байна. Цэги. Цэги. Би чамд шүлэг хэлж өгье. Сонсч бай. Төрийн сорилт эренчний чойномын шүлгийн хэсгээс шүтлэгтэн хүн биш чиглээ би. Шүтдэг ганцхан шүтэнтэй. Огторгүй тэнгэрт би шүтдэггүй. Одог эрэгт би шүтдэггүй. Олны хил ам хараал өрөөлд би шүтдэггүй. Нүд энэж хувь тавиланг би шүтдэггүй. Нүгэл буян бурхан чөтгөрийг ч би шүтдэггүй. Би эмэгтэй хүнийг шүтдэг юм. Би эх хүнийг шүтдэг юм. Би ээжигээ шүтдэг юм. Энд суугаа цэгийг шүтэж байна. Баярлалаа цэгээ. Чамайг хараад хамаг гол зорилгоо мартсан байж тээ. Би ч нэр энд хүмүүс тоглож байгаа жүжигчин хүн л дээ. Уучлаарай цэгээ. Би яваад дараагийнхаа номерын хувцсыг өмсөх ёстой. Ойлгосон биз дээ. Би явлаа. Хувцас солилоо. Чи эндээс битгий яваарай заа юу. Энд сууж байгаарай. Энэ хүмүүс чинь хоосон тайз үзэх гэж ирдэггүй байхгүй юу? Тайзан дээр хүн байгааг харах гэж ирдэг юм. Чи ганцаараа суугаад энэ мянган хүнийг инээлгээ сууж заа юу. Би амьдралын шаардлагаар явлаа. Уучлаарай цэгээ. Чи юу яриад байгаа юм бэ? Юу гэж нэ? Я заавал юм болго эдэнтэй байх хэрэгтэй. Тэгэхгүй яадгийг би чинь. Одоо эх орны тухай шүлэг байна. Тэр чинь байгаль эх орноо харж агаад гол утган дээрс нь шүлэг гарч байгаа юм. Би чи Биш. Тэгвэл энэ дооны чиний эзэн энд сууж байгаа юм биш үү? Магадгүй. Аа? Сайн байна уу? Өөртөө чинь. Бүр холын гэрэлгээ бүр дэргэд ирсэн юм шүү. Дөрцсөн. Цэги. А цэги. Ой нэрээ бартаад байна. Энэ амби үстэй. Тий амби. Сандраад байл дээ. Эмэгтэй хүнийг харахаар би сандардаг өвчтэй л дөө. Гоо сайхан хүн, эр хүн ингэж нугардаг байхгүй юу? Яг тэрнтэй адилхан би амбид. Би чамд зориулж дуу бичсэн. За битгий энэ сайхан бүсгүй хажууд худлаа яриад чи. Чи юу гэж худлаа ярьж? Би чамд зориулсан бүр камертоны болдоор дуулуулсан хоёр. Та итгэхгүй цэгээ. Энэ надад дуу зориулж хийгээд тэгээд камертоны болдоор дуулуулсыг нь итгэхгүй. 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 Хэн итгэх юм? Одоо та хоёр хоёулаа итгэхгүй байгаа юм уу? Итгэхгүй. За барьчих. За барьчих. За барьчих. Дасалчих. MB гэдэг дуу заа юу? Камертоны болд дуулсан заа юу? Одоо бүгдээрээ сонсцгоё тэгвэл мэдүү. MB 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 Мөнхийн итгэл орших сэтгэл. Come on MB. Итгэв үү? Би MB гэдэг нэг үү юу нэрээ? MB. Ёстой баярлалаа ханд минь. Ёстой их баярлалаа. Ёстой их баярлалаа чи надад хоёр дийлэгдсэн шүү заа юу. Дийлэгдлээ. MB. Мөнхийн итгэл сэтгэл билээ гэдэг байгаа үстэй. За би тийм байж тэгвэл бүсгүй тэгээ чамд зориулсан энэ бүсгүүчүүдэд зориулсан бүсгүй химэн хэрлэг ашиг дуулвал ямар вэ? Яг хажууд нь дуулвал. Дууныхаа эзний хажууд дууч нь өөрөө дуулвал мөн гоё. Тэгье. Таны өмнө helicopter хамтлагийн дуучийг хэрлэг өрье. Сайн байцгаана уу? Та бүхэнд намайг мэндийг хүргье. За ингээд танд дэмцгийг өнөөдрийнхөө хамт олонны зүгээс зорж байна. Ингээд та бүхэндээ зориулж мөн цэгэдэд зориулж Тарвита дүүрийн хундган ярин хэсгээс төллүүлье. Бүх бүсгүүчүүдэд зориуллаа. Тэг танд зориуллаа. Libiamo nell'età che la clavelli in fiora e la pugeva, pugeva, ora si ebria voluta. Libiamo e dolce premiti che suscita l'amore. Perché quello che al cuore ogni partente va. Libiamo, libiamo nell'età che la ciclobellezza in fiora e la pugeva, pugeva, ora se ne brilla voluta. Ah, ah, aresca freni, ah, ah, aresca freni, ah. Баярлалаа. Хэрлэндээ баярлалаа. Дуучин хэрлэн. Тийм ээ. Урлаг өөрөө утгатай байдгийг. Цалжигд буурал суусан ээжийг хараад ээжийн тухай хичнээн олон сайхан мөртүүд байдаг үлээ. Тэрнтэй адилхан цэгийг харсан сэтгэл өнөөдөр сайхан байна. Тэгэлгүй яах вэ? Цэгийг ийм байгаа. Италийн хоёр загасчин эр нуурынхаа хөвөн дээр төөрчөөд нэг нэгийг хайж хашгирсаар байгаад Итали орон оперороо дэлхийд алдартай болсон гэнлээ. Тэгвэл тэр алдарт оперын дээд талд нь дуурдаг цахиур хаалтай хөгжим нь манай хоёр жовтос морин хуур юм аа. Энэ морин хуур танай гэрийн хойморт үргэлж залах болтугай. Баярлалаа. Баярлалаа. Дараагийн удаа миний танд өгч байгаа гэдэг бол үзэгч та бүхэндээ зориулж хөлсөн гарган сэтгэл зүрхэнэн инээд баясгал бэлгэлхийг зорилдог DVD, VCD-нүүд маань дээж байгаа билээ. Танай гэр бүл үргэлж инээд хөөрөөр дүүрэн байх болтугай. Алиг үлээ. За ингээд тоглолт маань үргэлжилж байна. Би хувцас солихгүй болохгүй нь. Та наанаа сууж байгаарай. Үзэгчдийг уудаж болохгүй шүү. Та над хуураад татаа тоглож ирсэн ч болно шүү, тийм ээ? Хэдхэн ормын дараа гараад ирнэ. Та байж байгаарай. Сайн байна уу? Та энд юу хийж байгаа юм? Оо энэ морин хур зарж суугаа юм уу? Морин хур ямар үнэтэй? Оо яана уучлаарай. Өнөөдөр та чи тэнд сууж байсан бүсгүй байж тээ. Би таныг авчирсан баха тий. Би таныг авчирсан шиг хүргээд өгье тэхүү. За би энэ CD-г чинь барай морин хурыг чинь бариад хүргэж өгнө. Яг чи ойрд ингээд миний баруун дээд зүг татаад ирсэн байхгүй юу? Тэг би ингээд хүнээс асууж чинь ойр чинь гоё хүүхдэд танилцах нэ гэж ярьсан байхгүй юу? Гинт баярлах нэ гэсэн байхгүй юу? Яг тэ би олон сайхан энэ бүсгүй хүргээд өгчтөө. Би яг олон сайхан бүсгүйтэй танилцж байсан л та. Гэхдээ та дундаас нэг л нэг онцгой. Цэги. Яг ирснээр ингэ яваарай. Баярлалаа Цэги. Ойр явбал мессежтэй. Хол явбал мэйлтэй яваарай Цэги. Цэги. Чи миний алган дургасан нарын шүү. Би чамд Цэги баярлалаа. Хажууд нь сууж байгаа сак залуу. Гоо сайхны өндөр мэдрэмжтэй залуу байна. Сайхан бүсгүй байна. Энд танхимд суугаа бүх өсгөөчүүд үнэхээр гайхалтай. Ой, ийм сайхан бүсгөөчүүд дэлхийн хаач явсан миний Монголын сайхан бүсгөөчүүд гоо үзэсгэлэнгээрэн дэлхийн ард түмнийг бишрүүлдэг ийм сайхан бүсгөөчүүд бол миний Монголын бүсгөөчүүд үлээ. Ингээд миний чадал хүрдэгсэн бол цаг зав байдгсан бол би энэ танхимд суугаа бүх бүсгөөчүүдийг шагнамаар байна. Даанч. За яах. Үлдсэний дараа яриа би та нарт. Тэгтээ та нарт боломж байна. Яагаад гэвэл та нар билетээ орж ирээ таслахдаа 1%-ийг лац ломбтой шилэн хоргонд хийсэн байгаа. Үлдсэн их хувийг өөртөө авч үлдсэн байгаа. Ингээд 11-р сарын 17-нд Улаанбаатар телевизээр шууд явах тохирлоор та бүхэн билетнийхэн дугаарыг харж өөрийгөө азтан болох тэр мөчийг тэсэн ядан үлээгээрээ та бүхнийг азийн тэнгэр ивэх болтугай. Баярлалаа. Ингээд бид 20 үзэгчдийг азтнаар тодруулж хамгийн супер азтанд гэр бүлийн хамтаар олимпийн нийслэл Бээжин хотод амраах ийм эрхийг олгож байгаа юм. Баярлалаа. Тоглолт өргөжлөж байна.